За Дархуутын иргэдийн цэвэр усны хэрэгцээг хангадаг 1-р үүрэгч станцын орчмонд мод тарих ажлыг зохион байгууллаа. Дархуу усны хөвцөлт компани цэвэр усны ундраг болсон уг газарт 10 жилийн хугацаанд 40 мянган мод 44 га талбайд тарихаар төлөвлөж. За үүний эхлэл болгож тус компани ажилтнуудаас гадна ахмадууд дотоодын цэргийн хамгаалалт салбар зэрэг 150 гаруй ажилтан бургас хайлаас нийлсэн мод тарьж суулгалаа. За жилдээ 4 га газарт мод тарьж 10 жилийн хугацаанд 40 мянган мод тарих юм. За энэхүү газрыг сонгож мод тарих болсон шалтгаан нь өргөж станц буюу Дархан хотын нийт хүн амыг унтны цэвэр усаар хангадаг 18 хотыг энд байдаг мод нь гүний усыг хөрс рүү татах түүнийг даган усны ундраг нөөс нэмэгддэг гэж Дархан усны хөвцөлт компани захирал Эрдэнэот онцолж байсан юм а. Бид нар байгаль орчны ажиж үйлслийн газар мөн одоо газрын албаас бол манай энэ яг манай өргөх одоо 1-р өргөж станц гэж ярьдаг. Энд бол 44 гаад бид нар одоо энэ нийтдээ 10 жилийн хугацаанд мод тарих хэвээр 44 гаад бид нар 40 мянган модыг бургас хайлаас одоо яагаад гэвэл голын эрэг дагуу учраас бургас хайлаас нь зохимжтой юм а гэж ингэж тарихаар бид нөөдөр ажлаа зохион байгуулж эхэлж байна. Тэгэхээр хаврын тариалт, намрын тариалт дахиад 1600 тариад өөрөөр хэлбэл энэ маань 2 га газар. Ингээд бид нар жилдээ нэг 4 га газар бол мод тариад ингээд 10 жилийн хугацаанд бол бид нар 44 га мод тарина гэсэн ийм зорилготой. Яагаад одоо энэ газрыг сонгосон бэ гэхээр энэ одоо яг одоо манай энд байгаа 18 хутаг байгаа. Энэ бол энэ гүний 18 хутаг бол Дархан хотын та иргэдэг одоо өндний усаар хангадаг аюулгүй байдлаар хангах өндний хэрэгцээний усаар хангах ийм зориулттай хутгуд байгаа. Тэгэхээр энэ бидний хутгийн хутг гэдэг нь ер нь бол мод гэдэг нь хөрснөөсөө өөрөө усаа татаж хөрсөн дээр усыг гаргаж ирдэг. Ингэснээрээ бол усны ундраг сайжирддаг. Усны одоо нөөц нэмэгддэг ийм учиртай. Тийм учраас бид нар бол энэ дагуугаа бид нар өнөөдрөөс бол мод тарьж эхэлж байна. За ингээд бол бид нар энэ модноос мод тарьгаас гадна одоо энэ орчин үеийн шийдлэр яаж модыг усаж болох вэ гэдэг ийм шийдлийг бид нар цаашдаа гаргах ёстой гэж ингэж үзэж байгаа. За тарьсан модыг ургуулах нь хамгийн чухал бөгөөд зориултын усцуултын системийг байрлуулж байна. За мөн гавьяаныхаа амралтанд гарсан хоёр ахмадыг ажлын байраар хангаж арчлал хамгаалтыг зарцуулахар болсон байна. За ташрамд энэхүү ажил нь тэрбум мод үндэсний хөдөлгөөн ногоон дархан 2032 хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байгаа томоохон ажлын нэг юм а.